Бидний цуг өнөөдөр Монгол Улсын хастан Батбагнаа байна. Тэр одоо тоглох тоглоом бол усан байлдаан. Хүүхэд байхдаа тоглодог байлаа. Ер нь бол хүзрээр үзнэ үстэй тий. Үзнэ л тий. Одоо хажуудаа тавьсан хоёулаа энэ хөзрүүдийг сөхөж үзээд зэрэг сөхөнө. Тэгээд хамгийн бага хөзөр цугласан нь ялагдана. Ус цацуулна гэсэн үг. Тэгээ энэ дээр байгаа усыг ингээд сонгож аваад ингэж цацсан ч болно, ингэж цацсан ч болно. Тэгээ хоёулаа яг адилхан зэрэг адилхан одоо хоёр тамга ч юм уу, хоёр дадар ч юм уу гарч ирэх юм бол бид хоёрын доор их ус байгаа. За энэ усыг гаргаж ир тавьж байгаад дахиад суглана. Тэгээд ялсан нь асгана гэсэн үг. За хамгийн түрүүнд одоо таван усыг одоо өрсөлдөгч рүүгээ цацсан ялна. Тавын наадам дуран даваа, найран дуран дуу гэдэг шиг одоо би ч бас тоглоом нь таван устай хүн дээ. Би ч 3 3 1 даваа 2 даваа энэ. За одоо ингээд бэлэн. Бэлэн. Бэлэн үү те? За эхлэх байлаа. Бэлэн шүү те. За эхэлье. За одоо хөзрөө холих уу эсвэл надад хэлж байна уу? Холь хоёлоо. За холио холио. Шууд холио. Холио тийм. Бас итгэхгүй байна. Айхтар хүн. За тасалчих. За тэгээ. Би энийхээ тасалчих. Хопа илбэ үзүүлэх үү? А ингэж ингэ. За ганц нь орохгүй байх ил. За ганц нь орохгүй байх төлөө. За окей. Гурван хөзрөө. 1 2 3. За. За ингээд дөрөв дэх хөзрөөс эхэлье те. 1 2 3 И. Үзэгчдэд бас харуулчих хоёлаа. Өө. За. Арслангаас цэл хүйтэн усаар усалч Симба. Симба. Ийм гоё залуу чинь дүүшинд орж байгаа кино шиг бас Аквамен шиг харагдсан юм байна өө. Би энэ бол одоо огтон шиг л харагдах. За 1 2 3 хап. За уучлаарай гэж байгаа шүү дээ. Уучлаарай нүдэ аньж яахгүй юу. Энэ бас slow motion хөзрөө хоёлоо хольсон шүү дээ. За. За одоо Эдээс ингэ шай. гэж тий. 1 2 3 хоп. За 2 7. За. За тавьч. За. За нэгийг тавьч. За энийг тавьч. За нэгийг За нэгийг за ингэ. За. 1 2 3 5. Сандал мандалтай унгааж ирсэн чинь бас. Аймаар унагаад юм байна оо гэж. Чанга унагаад, нэдэрч унагаад юм. Нэдэр цацлаа сая бүр. Ой. Аа. Хэн бэ гэхгүй. За энийг унгаая дахиад. За энийг унгаая. Йой. За дахиад 3 явах уу нэг үү? За дахиад 3 явж байгаа. 1 1 2 3. За. Хүү. 1 2 3 5. Түрүү аймаар цацсан юм аа одоо ч. Хайрлахгүй бас. Яндаатай юм аа хажуугаар нь явцдаа бас. Нэвт цацчихлаа гэхгүй. За би ч бараг ялагдчих юм шүү дээ. Тий. Өглөө нөгөө 18 болсон юм аа хаашаа. Энэгээс чи гарчлаа шүү дээ. За 1 2 3 5. Эй. Замналтай засчихлаа. Өө. Би чинь хоёрхан усанд бүр усанд орчлоо шүү дээ. Боотл ус цацж байгаа яаш вэ? Аа. Нөө. Даарч шүү. Тав. Аа за. За усч дуусч байна даа. Төгсгөлийн бас аймаар изи. Хой. Аа кисцлээс. За надад нэг л ус үлдлээ. Чамд дөрвөн ус байна. Аа газарт бас нэг том ус байна надад. За энэ дөрвийгээ доош болгоч. Газраас усаа гаргаад ирээ тавьчих. За бас нэг юм сануулахаа мартчих. Хамгийн сүүлд ялсан нь энэ муугаар шүрших юм аа. Энэ ч түрүүний ус шиг даралттай даа гэхгүй. За 1 2 3 га. Тэгэл яах вэ? Энэ янаглан хорлол гэдэг чинь. Дуусахгүй бүр. Нааш зөв юм билээ. Үзчихсэн үү гэхгүй. А би үзүүлсэн шүү дээ гэсэн. За 1 2 за эдрийг унгаач. 1 2 3 ба. Хаашаа явах вэ? Ваа зур зур зур. Би их буруу тоглоомоо сонгож байгаа гэхгүй. Бүх хүнтэй ийм аймар хүчтэй. Хамгийн гайгүй муухай хүчтэй цацсан юм биш бас. Бүр уйлчлаа би бүр. Миний уйлж байгаа хэн ч мэдэхгүй. Яагаад гэвэл би усанд нь орж байгаа учраас. За 3 явбал нэг явах уу? За тэгье. 1 2 3 за шийдсэн шүү. За 1 2 3. Га! За одоо тасчлаа. Зовлонтойгоо эвдэрлээ гэсэн. За яхаа. Би хэцүү бүхний өөдөөс инээнэ. За 1 2 3. А чи булхайцсан юм чи доотлохоос. Ялгаа хожигдсон юм наа. Тий ялгаагүй хожигдсон. Тийм чи энийгээ ч гэсэн байхгүй Яг нэмээд 12. Тий нэмээ. Энэ чинь гэлийнх чинь арай хүчтэй гэсэн. За одоо ингээд сүүлийнх янаглан цацалт гэж байгаа шүү дээ энэ чинь. За энийгээ бас авчий гэсэн. За. А энэ буу чи яаж цэнэглээд лөө? Оо энэ чи. Монгол Улсын арслан Батмагнаа! Одоо чи түрүү шүдийгээ баярлуулаа. Данхай аварга болсон. Энэ чинь надад сүүлгийн хангалттай хуваа. Баярлалаа.